Ийм маягтай л хийж хэрэгтэй. Манайхны чинь нэг их алдаа болвол те өнгийг ер нь буруу ханаж буруу шардаг байхгүй. А өнөөдөр те өнгийг хэрхэн зөв шарж зөв чанах вэ? Одоо би чамд яг энэ аргыг үзүүлье за юу. Усаа буцлаа штэ. Усаа буцчихаад жоохон давс хийдэг чинь за юу. За тэнгууд өнгө чинь. Аль болох хахахгүй тийм үү? Гэхдээ нийтлэг гаргаж байгаа алдаа бол яг тэр өнгийг шууд шидэх байхгүй ус руугаа. Тэнгүүд нөгөө өнгөний чинь хальс ороод хамаг юмд гадагшаа гарч. За минут авчид хөө. Итгэл яг тохиромжтой минут бол 6-аас 8 минут. Минут авахгүйгээр удаан чанана штэ. Тэнгүүт одоо хэт их болгосноосоо болоод дотоод одоо доторх нөгөө ДМДМ-ийн их үүсвэрийг үгүй хийдэг. А уургийн агуулмжийн багасдаг. Тиймэрхүү сул талуудтай. А тэгэхээр цагийг бол заавал хааж шаардлагатай. За ингээд одоо буцагсан халуун усаа шүүж засгаад. А.